Сайн байна уу үзэгчдээ. Өнөөдөр Паркер сайт хийх гэж байгаа. Тэгэхээр өмнөх бичлэгүүдээр дуугүй хийсэн уучлаарай. Тэр одоо Паркер эхэлцгээе. Аа, Ванграм. Иньюн Рэмбл Паркрурейк. Тэгж байгаа ямар шилсэн. Тэгэхээр энэ голын үнэ биш үү? Энийг нэг асаа харна гээд явдаг юм шүү. Гэт. За Лил хоёр лугаа орчихлоо. Аа, хүчлээ. Мангар хэцүү паркер байна. Ийм ч би нэг давч чадахгүй. Shift. Яа, компьютер шилжүүлж байгаа хэцүү юм аа. Энэ CPU master сүлийн spawn point хийчихсэн л дээ. Баг болчихлоо яана. Эцэг би энэ CPU master. Юурал компьютер дээр л паркер дээр баган хурцтэй. Өтнөр л юу баг шахахгүй. Лил дүр. Юу айс юм уу? Аа. Солсан. Хэри би. Би чи. Хэр ингэ хаалган уу надаач. Пам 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 гэлж авчих юм л та гэдэг. Ааха. Энэ пакт бисэн юм уу? Буруу зүйл. За бид эн нэг гачийн багт нү миний мобитиний гачийн багт энэ нүг миний зэн миний хатлын чи хүн зэн үгүй програм хүн зэн дүүрч юм гэдэг одоо би энэ би мастер устгах болохоор болохгүй л энэ да. За тэгэхээр би яаж хийж байгаа юм бэ? Тэгэхээр за MSP Master-ыг сулах интернетний юу хурд тутагдаад байна. Гэрнэл нүүлээ их хүч гэж тэ интернет нь хурд багтаад байна. Тийм болохоор Minecraft руу орох яхан гацаад байна. Тэгээд сүүлд нь юм астрал суулгахад энэ нэг сангийн хэмжээгээд
энэ энэ агаа энэ суулгах гэж байгаа судалтай тэний програм энтер нь хитгээр ингээд гарч ирээд идэв чинь зөвхөн програмд гэж орон нутгийн нэг дураахан програм байгаа нь төсөн мөртлөө ингээд аюулгүй юм гэж байгаа байхгүй тэгээд хотны иймэрхүү юм хөт толонтой байна. За, дараагийн бичлэг үргэлжлүүлцгээе.